Эдгээрээ бүгд таатчих юм уу? Аа, бас залуучууд унж шүү. Уус яхаа манай үеийн гэсэн дээ юу үлгэр мүлгэр Үгүй шууд боссон. Тавцан дээр байж ирсэн зугтсан шүү дээ, хөргөж ирсэн чинь. Зугч явж байгаа хамгийн түрүүнд ямар амьтантай таардаг вэ? Загуулган. Байд юм үлгэрд нь. Мэдхгүй байна. Дахиад байдаг лөө. Дахиад таардаг байгаа. Дахиад тэр үлгэрт Аа, за байдаг. за тэгвэл мэдэхгүй байна. За Хас банк өнөөдрийн дугаартаа бид нар хамтарч байгаа. Аа, Хас банкны Нийт хэдэн дүнээс сахиулт өгсөн бэ гэж. Сайн байцгаана үзэгчдээ Street Quiz Гайн Спорт Центр дээр үргэлж ирсэн байна. Энэ удаагийн дугаарыг бид Хас банктай хамтран хоригдлын өдөрт зориулан бэлтгэн хүргэж байна. Энэ жил Монголын сагсонгийн дээд лигт Хасын үлгүүд баг 20 дахь улирлаа эхлүүлж байгаа. За үүнтэйгээр холбоотой өнөөдрийн Street Quiz-ийн энэ дугаарыг Хасын үлгүүд багийн тамирч дунд явуулах гэж байна. Тэднээс 5 асуулт асууна. Бүгдэнд нь хариулж чадсан хүнд энэ мөнгийг шууд өгнө. Явцгаая. За. Болж гинөө? Болж гин, болж гин. За. Өмнө дугаараад энэ нэр нүдсэн. Мэдсэн үү? Нүдсэн. Гайгүй юу? Гайгүй. Асуулт ер нь чи мэдчихсэн үү? Ер нь бол эхний гурван асуулт гайгүй юм лээ. 4 5, ер нь 5 дахь асуултууд ер нь жоох хэцүү. За тэгвэл би 5 асуулт асуугаад чи бүгдэнд нь хариулж чадвал би чамд энэ мөгийг өгье. За. Болж гинөө? За болж. За, экс капитан Томтой уулзаад байна. За. Орой мэд. За энэ ч нөгөө 5 асуулт. Зөв 5 асуулт шүү дээ. Street quiz. Өнөөдөр бид нар хасбагтай хамтраад үлгүүд багийнхан дээр ирээд байна. 5 асуулт хариулвал шууд энэ мөгийг өгье. 100 мянга. 100 мянга. 100 мянга. Билнө. Аа за бэлэн байлаа. Эхний асуулт. Өнхрөш гэдэг үлгэр байдаг шүү дээ. За. Өнхрөш гэрээсээ зугтаж явж байгаад хамгийн түрүүнд ямар амьтантай таардаг вэ? Чон лөө. Арай Мэдгүй чи харин бодож байгаа нэг хариултыг сонгоё. яасан бэ? Чон аха. Чон гэж бодож байна. Угаасаа тэг л бодож. Эцсийн хариулт уу? Аа зэ. Зөв нэг. Үнэг хамгийн сүүлд таард юм аа. Өө зэ. Нэс мэдгүй. Байхгүй байх. Өөр нэг амт зүгээр хэлдэг рандом. Чон. За чи идүүлдэг нь үнгэнд идүүлдэг тийм. Дахиад байдаг лөө. Дахиад таард байгаа. Дахиад тэр үлгэрт Аа за байдаг. за тэгвэл мэдэхгүй байна. Аа үгүй юм хоёр хийгээ цонхны тавцан дээр байж чим зугтдаг штэ. Ам ороод зугтж явж байгаа хамгийн түрүүнд ямар амттай таардаг вэ? Суулаа шүү Яг итгэлтэй юу? дээ. Итгэлтэй итгэлтэй. Туулаа. За баяр. Тонгон дээрээс унаа те. Аа яваал дуу дуулаа те. Яваад дуу дуулаад байжгаад баавгаа биш юм шиг байна. Тэгэхээр туулаа юм болов. За яг эцсийн нэг хариултыг сонгоод хоёлоо яг эцсийн хариултан дээр тогтъё. Загуулган. Байд юм үлгэрд нь Мэдхгүй байна. Загуулган. хамгийн сүүлийн хариултаа те. Туулган. Өнхрөш гэрээсээ зугтж явж байгаад дуу дуулж явж байгаад хамгийн ихэнд туулаатай таардаг. Туулаа юм байна те. За. За асуултаа нөгөө хэд хэлж болохгүй шүү дээ. За. За баярлалаа. За туулаатай таард юм байна. За баярлалаа. Өнхрөш гэрээсээ гарч явж байгаад хамгийн түрүүнд туулаатай таард. Аа. Яа, өөр орж ирдэг. Байхгүй. Байдгаа. Туулаатай таард. Аа, туулаа. Тэ бас бас. Бодлоор хийсэн. Туулаа. За баяр хүргэе туулаа. Эдгээрээ бүгд таатчих юм уу? Аа бас залуучууд унж шүү. Уус яхаа манай үеийн гэсэн дээ юу үлгэр мүлгэр Үгүй шууд боссон. Аа за за. За туулаа туулаа. Туулаа нас хэлээл таартай. За зүгээр хариулт туулаа. Баяр хүргэе. За яа жижигхэн чон монцоо дундуур нь таавтай сан. Туу туулаа авах. За баяр хүргэе. Туулаатай эхэлж таард юм байна. Зугтаж явж байгаад хамгийн түрүүнд ямар амьтантай таардаг вэ? Туулаа. Хэлтэй. Баяр хүргэе. Яа. За нэг хоёр асуулт. Яг одоо бид нэр аль дүүргийн газар нутаг дээр байгаа вэ? Баянгол Бронкс. Ее за. Энэ үнд бол их амархан байна. Аль дүүргээ юу энэ аван гарыг яриад Одоо байгаа. бүгдээр хариулт. Оо юу ч энэ чинь юу штэ. Баянгол дүүрэг. Би ч энд ажилладаг хүн ч одоо би ажлынхаа мэдгүй. За баяр хүргэе. Баянгол дүүрэг хоёр асуултанд амжилттай хариуллаа. Бид нар яг одоо аль дүүргийн газар нутаг дээр зогсож байгаа вэ? Аа энэ чинь Баянгол таардаг. Баянгол. За баяр хүргэе. Баянгол дүүрэгтэй. Хаул. Тий, хаул хаул. За. Баянгол юм уу? Хаалч. Голынхоо энэ талаа хаал гэж байхгүй юу? За харин бодож байгаа нэгийг сонгоо. За хаал. Хаан уу? Тий. Голоос урагшаа болохоор хаан уул юм уу? Аа. Хойшоогоо баян гол байжээ. Тий. Тэр буруу. Тэгэхээр буруу болсон. Голч нэрээ. Би нөгөө гүүрийг бодсон шүү дээ. За за баярлалаа. За, баярлалаа. Бид нар яг одоо ямар дүүргийн газар нутаг дээр байгаа? Баянгол дүүрэг. Баянгол дүүрэг 3 дугаар ороо. За 21 зүг. 1 дугаар ороо 3 дугаар ороо. За баяр хүргэе. Баянгол дүүрэгт байгаа. Хасын үлгүүд баг хамгийн олон дөрүүлсэн гэдгээрээ бол хүмүүс мэднэ те. Тэгвэл хэдэн удаа мөнгөн медаль авсан бэ? За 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 7 7 11 13 7 11 13 16 Мөнгө байна уу? 16 онд мөнгө. Тэгээд нөгөөдөл нь дээшээ гэхээр 8 9 10 оны аврах 7 11 онд гэдэг. 3 4 хүрэлтээ. Одоо энд чи ингээд нөгөө юунууд байна шүү дээ. Онууд нь байгаа шүү дээ. Энд бол нэг за тийш тавьсан юм шиг. Би өөрөө. За тэгэхээр 4 5 мөнгө байгаа. 5 мөнгөтэй. За итгэлтэй нөө 5. Тийм. За ер нь 5. Тийм. Бид нар яг нэг авраг авч яг яриа сууж исэн баг. Тэгээд хүрэлт бас 4 мөрөв авч исэн баха. Тэгээд 5 удаагийн мөнгөтэй 7 удаагийн аврахтай гэж бараг 20 жил орох. Бараг 14 5 медаль авсан юм байна гэдэг нэлээд амжилттай гэж эхний хэдэн жилдээ юу. За баяр хүргэе 5 мөнгөтэй байна. За тэнд Том нэг солгоо тоглоод мөнгө авсан. За тэрнээ гардад тоожиг харцад тоожлоод мөнгө авсан. Гардад тоожлоод мөнгө авсан. Гардад хоёр удаа хожигдсон юм финал. Харцад нэг хожигдоод тэрний дараа нэгсэн 2 3 байгаа маань. Өөр 14 он нэгсэн 15 он нэгсэн 13 онд ч юм болохоор 7 онд болохоор ялууд мөнгө мэдүүлсэн. Манайх хүрэл авсан. Манайх зүрхүүдээр хас тожигдсон аахгүй юу? 5 юм биш үү тэгвэл? Яг 5 юм. За сүүл яриа. 5. Мөнгөн медалийг 5 удаа авч байжээ. За баяр хүргэе. Одоо хоёр дахь асуулт үлдлээ. 25 юм байна. Итгэлтэй нөө. 20 чинь 20 хүртэл зөв тоосон юм шүү дээ. Сая юм тий та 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 тийм. За баяр хүргэе. Асуулт. Мууч сая 5-ыг мэдсэн. Мэдсэн. Яг тооцоор байгаа мэдсэн. А энэ асаа. За. За сая 3 дахь асуулт тий. За дөрөв дэх асуулт чамтаас их ойрхон асуулт аа. Би өөрөө нэг яг мөнгөн медаль авч байхад баг өөр би 3 удаа баг байж исэн. Ааха. Тэгээд намайг байх хугацаанд өөрөө бас мөнгөн медаль авсан гэдэг юм хэрэгцээ байж тээ. А 4 удаа. Сүүлийн хариулт. Хамгийн сүүлийн хариулт юм. Сүүлийн хариулт 4 удаа. Та байсан байна. Яа. Blackpink хамтлаг мэдхүү. Яа, ястаа. Blackpink гэдэг одоо дэлхийн амар алдартай. Ямарса Корей, Тий, Солонгосын одоо бүр дэлхийд дахинд амар. K-pop үү те? K-pop. За. Охтуудын хамтлаг. Тийм. За. Хэдэн гишүүнтэй? За таанда. Хамгийн ер нь байна. Хамтлагууд чинь хамгийн сайн байхаараа барагцаа 3 юм уу 4 гишүүнтэй л байвал илүү сайн байдаг шүү дээ. Тэгэхээр 3 4-ийн аль нэг л 4 ч арай олон болчих юм болоо 3 4. За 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 4 гээл таач та. Blackpink хамтлаг дөрвөн гишүүнтэй. Баяр. Солонгосын K-pop Blackpink хамтлагийг мэдв. Мэдэн шүү дээ. Сонсдог уу? Манай одоо октоо сонсч шүү дээ. Blackpink хэдэн гишүүнтэй? 4. 4. Бат. Оо батараа биш үү? За баяр хүргэе. Бараг нэрлэлтэн. Арайш нэрийг мэдэхгүй. Нэрийг нь арай. Үлээ Лиса хин хин гэдэг. Энэ одоо K-pop том. Дөрөв билүү? Юу вэ? Дөрөв юм байна, дөрөв. За баяр хүргэе дөрөв. Яа, за ганцхан асуулт үлдсэн. Өнөөдөр энэ контентын дээр Хасбанк бидэнтэй хамтарч ажиллаж байгаа. Хасбанкны хамгийн алдартай нэг хадгаламж байдаг юм байна. Хамгийн олон хүн яг энэ хадгаламжаар үйлчлүүлдэг. За тэгээд өнгөрсөн жил бүр 20 жилийн ойгоо тэмдэглэсэн юм байна. Бүр 20 жил болцсон ийм хадгаламж байдаг. Ямар хадгаламж байдаг? Яа, за наад чи ба шууд мэдэхгүй юм. Гэтэ нэг хасан рекламуудыг бодвол бодъё л доо. Хасан реклам чи юу гэж нэрлэдэг реклам бэ? Тэ. Хасбанк өнөөдрийн дугаартаа бид нар хамтарч байгаа. Аа, Хасбанкны Бид хэдэн дүрмийн санхүүжилт өгсөн бэ гэж байна. Хасбанкны хамгийн олон харилцагчтай, хэрэглэгчтэй хадгаламж ямар нэртэй вэ? Өнгөрсөн жил бүр 20 жилийн ойгоо хийсэн юм биш үү энэ хадгаламжийн бүтээгдэхүүн. За чи хүүхдүүдтэй юу лээ нэр нь юу гэж хэлдэг лээ? Тэр санагдаад үгүй лээ. Би яг нөгөө юуг нь санддаг вэ? Ямар бүтээгдэхүүн гэдгийг санддаг. Ол мэдээ нэг уулзах ярьчихсан юм а тий. Тэгээ толгойд орж ирсэн. Ясны оо хүүхдүүд За хүүхдэд зориулсан гэдгийг хүүхдүүд зориулсан. Тэгээ нөгөө за би хэлдэг үзье. Аа ирээдүйн саятан маятан гэдэг юу гэшээ. Үгүй лээ. Биш үү? Тэг өөр банк мак хэлчихээ. Өөр банкны өрөө авчиж хэлчихээ. За Ирээдүйн сайттай гэдэг. баяр хүргэе. За. За 100,000 төгрөг. За баярлалаа. Баярлалаа. Муу шиг байна. Ирээдүйн Ихтэй байна уу? ирээдүйн саятан маятан. Тийм мөн баха ирээдүйн саятан гэж хэлсэн юм. За баяр хүргэе. 100,000 төгрөг. За. Энэ мөнгийг хадгалах уу өрөх үү? Аа энийг өөрөө явахдаа багийнхандаа нэг багийнхан түүнэр мөрт нэг ундаа мунд авч байгаа. Тэгээ амстай юм авч ирэх юм. За баяр хүргэе. Окей. За баярлалаа. Йоо, сая сүүлэх чамаар юм уу те. Blackpink ч бас аюу юу гээ. Тэр мартсан биш холиод юу хэлээ 4 билүү 5 билүү гэдэг. Сая Ямар нэртэй хадгаламж байдаг вэ? Оо ойлгосон. Ирээдүйн сайт шүү дээ. Хүүхдийн хадгаламж. Ирээдүйн сайтаа. За баяр хүргэе. Танд энэ мөнгийг бэлгэлж байна. Одоо За бургас. таван асуулт зөв хариулж авлаа. За баярлалаа. Айгу энэ мөнгийг хадгалах уу өрөх үү? Оо тийм биш ийм мөнгө хадгалдаг шүү дээ шууд. Хадгаламж нь За. ирээдүйн сайт байж шүү дээ. Амар сурталчилгаа их орж ирлээ. Манай хоёр хүүхд яг байдаг байхгүй нөгөө. Тэгээд сайн мэдчих. За ирээдүйн сайтны чи хадгаламж одоо нээлгэж анх нээлгжсэн хүмүүс чи бүр насан туршид ингээд явж гисэн. Тийм. Тийм. За баяр хүргэе. За баярлалаа. Амжилт. Аа юм ба.